Үндэсний аюулгүй байдлын зөвлөлд ажиллаж байсан гэх өмгөөлөгч баасан цогтыг хэрэглэж байсан компьютероос нэр бүхий улс төрчтэй холбоотой гэмт хэргийн төлөвлөлт гарч ирсэн. Мөн нэр бүхий шүүгч нар руу их хэмжээний мөнгө шилжүүлсэн баримт нь жил болоод байгаа юм. Улсын хурлаас байгуулсан ажлын баг хэвлэл мэдээлэлээр гарч байгаа мэдээлэлтэй холбогдсон хууль хяналтын байгууллагын аль багчдын асуудлыг яаралтай шалгаж олон нийтэд мэдээлхийг цагдаагийн ерөнхий газар авилгатай тэмцэх газар тагнуулын ерөнхий газраас шаардаж албан бичгийг хургуулээд байна. Нөхцөл байдал ямар хэмжээнд байгаа талаар манай сэтгүүлч зочинтой ярилцсан бэлэн болоод байна. Хамтдаа үзэгч та бүхэнд баярлалаа. Цагийн үр мэдээллийн хөтөлбөр үзэгч та бүхэн зочны ярилцлагаар үргэлжлэн хурж байна. За манай эсвэл улсын хурлын гишүүн дамдын юм ирээд байгаа юм. За их хурлын гишүүд, хэсэг гишүүд бол сая өдрийн өмнө хууль шүүхийн байгууллагатай холбоотой асуудлаар яаралтай дүгнэлт гаргаж нэг талдаа гармаар байна гэсэн юм шаардлагыг үргүүлсэн. Одоо шүүхийн нэр бүхий шүүгчтэй холбоотой асуудал бол нийгэмд нэлээд шуугиан тарьлаа. Одоо ер нь асуудал ер нь ямар шатндаа явж байна? Цаг хугацааны дараалалтаагаар нэр бүхий шүүгчд шүүхийн тамгын газрын ажилтнуудад баасан цогт гэж үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн ажилтан байсан өмгөөлөгч гих одоо энэ хүнээс одоо 10 сая хүртэл те заримд нь 24 сая хүртэл одоо төгөргийн мөнгөн дүнтэй гүйлгээнүүд хийсэн байдаг. За мөн цаашаа эн чинь бас шүүхийн тамгын газрын ажилтнуудад шүүхүүдийн тамгын газрын ажилтнуудад iPhone одоо гар утас авч өгсөн. Тэгээ системтэйгээр ингээд авч өгсөн. Ийм ажил болохгүй 10-аад шүүгч. Энд бол ерөөсөн үндсэндээ анх шатны шүүхт, ав заадах шатны шүүхт, шүүхийн шүүгчд хүртэл орсон явж байгаа байхгүй. За энэ хүмүүс чинь бол бас онцгой эрхтэй хүмүүс шүү дээ. Ямар эрхтэй хүмүүс байдаг вэ гэхээр хиний шүү одоо шүүх хурлыг хизээ хаана одоо болохыг зохион байгуулдаг, хойшлуулж болдог ийм эрхтэй, хуваарлдаг ийм эрхтэй хүмүүс байхгүй. А гэтэл энэ хүмүүс хүртэл одоо мөнгө шилжүүлсэн, үе шаттайгаар ингээд шилжүүлсэн баримтууд нь ил болоод ингээд нийгэм цацагдна гэдэг бол үндсэндээ одоо энэ шүүхийн систем эрүүл байна уу? Монгол улсын одоо иргэн арч асуусад амьдарч байгаа хүн шодраг нэлттэй ил тод шүүхээр шүүлэх эрх нь хангагдаж гинүү гэдэг үндсэн үеийн асуудал хүний эрхийн үндсэн асуудал яригдчих эхэлж байгаа. Тэгэхээр энийг одоо улсын хурлаас одоо үүргийнхаа дагуу энэ хуулийн хэрэгжилт бас энэ шодраг асыг тогтоох үүргийнхаа дагуу бид ажлаас гаргаад ажиллаад явж байна. Шодрагоос тогтоох тухайд шүүгчд ингээд өмгөөлөгчнөөс мөнгө авсан энэ асуудал цаашдаа юу нэг яах вэ гэдэг юм нийгэмд хүлээлт байна л да. Одоо ингээл зүгээр нэг бүүн болоод нэг дүүлэн болоод ингээ өнгөрчмөөрөг байна гэсэн тийм шүүмжил хүлээлт ирэгдэх юм дунд байна. Одоо тэр юу нэг яах хэвээр. Бидний авсан мэдээлэлээр одоо нөгөө олон нийтийн дунд нөгөө шүүхийн хонгил гэж ярьдаг та. Энэ чинь бол одоо тоосхон цементийн хонгил байсан бол ган хүчтгч гэсэн одоо төмөр ийм хонгил болоод хөвөрцөн байна л гэсэн ийм ойлголттой байна. Яагаад ингэж хэлж ийнвэ гэхдээ зэрэг анхан шатны шүүхтэр хүн гомдлоо өгөхөд аль шүүгчдэр очих яаж шийдэгдэх нь хүртэл ингээд зурчихсан байгаа хөөхгүй. Тэгээд даваад гараад ирэхээр нь яах вэ? Дээд шүүхтэр очихоор нь яах вэ гэдгийг ингээд зурчихсан байгаа энэ схем ингээд ороод ирсэн. Тэгээд энэ дээр ингээд авилгалтаа тэмцэх газар, тагнуулын ерхий газар, цагдаагийн ерхий газрынхан одоо шалгалт хийх ёстой. А гэтэл одоо бидэнд ирсэн мэдээлэлээр бол прокурор дээр ингээд хэрэг үүсэх гээд өгөхөөр бүртэн байцаах байгууллагуудаас одоо энийг судлаа шинжилээд хэрэг үүсэх гээд өгөхөөр прокуророс хэрэг үүсгэдэг асуудал гарч ирж байгаа. Тэгэхээр энэ шүүх прокурорын энэ нэг юм хувилдчихсан хүний хувь заяа эд хөрөнгөөр тоглолдог, булааж авдаг, шоронд хийдэг, тэгээд одоо буулгаж авдаг, тэ нэр төрийг нь гутаадаг энэ ажиллагаа бол ингээд төгс төгөл төр хэлбэр олцсон баг. Тэгэхээр бид нэр одоо их хурлын ажлын хэсгээс бид нэр энэ хууль хяналтын шалгах байгууллагуудад бол бичиг өгчихсэн. За ойрын үед бол хариу нэрнэ. За хариу нэрхтээ зэрэг бид нар бол энэ хариунаас нь шалтгаалаад дараачийн арга хэмжээг авна. Монгол Улсын прокурорын байгууллагууд дээр очиж уулзсан. Нэг зүйл их онцгой анхаарал татчихсан. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн нарийн бичгийн дараа ганц ух гэж хүн байдаг. Хуучин зам тээврийн сайд байсан. Энэ үед нь одоо энэ яригдаад байгаа баасан цогт гэдэг хүн МЯТ буюу Монголын иргэний агарын тээвэр одоо зам тээврийн сайдын хамгийн ойрхон байгаа дээр одоо аж ахуй нэгжид дарах хийчихсэн. Аа ингээд дараа нь үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн дарга болох зэрэг дагаа тэнд очичихдаг. Тэгээ энэ хоёр хүн бол салшгүй холбоотой байгаа даа маш аюултай байгаа даа байхгүй юу? Монголын одоо ард иргэд энэ улс үндэстний аюулгүй байдлыг хангах үүрэгтэй энэ байгууллагын хүмүүс хууль шүүх прокурорын байгууллагуудын энэ системтэйгэр ажилдаг энэ схем дотор орцсон байгаа нь мөнгө санхүүтэйгээ ингээд батлагдаад байна гэдэг бол энэ айдас. Тэгээ энэ бол нийгэм шударгаас байхгүй болж байна гэсэн одоо дохоо. Тэгэхээр тий шинж тэмдэг. Тэгэхээр энийг арилгах ёстой бид нар. Энийний төлөө бид нар ажиллахаас өөр ямар ч арга байхгүй. Тэмч учраас энэ шүүхийн хуулийн шинжилсэн найруулга батлагдсан. Уг нь бол хуулиараа энэ шүүгчнэр шүүхт ажиллаж байгаа хүмүүс хин нэгэн хүнээс юм зээл авах тий системтэйгэр Монгол улсад одоо мөнгө зээл хүн ганцхан болцсон юм шиг энэ нэг хүнээс ингээ системтэйгэр мөнгө тарана гэдэг чинь
хэл сонирхол татж байгаа үстэй тийм энэ сэжиг бүхий байхгүй тэгэхээр нэг шалах хэрэгтэй байхгүй тэгээ ингээд альваныг хөнгөлөлт эдлэх альваныг одоо давуу талыг авах ямар нэг үйлчлэгээ хөнгөлтөөр авах энэ бол хоригтой байхгүй хуулиараа тэгээ энэ хууль зөрчицсэн үйл хийцэн байгаа энэ шүүгч нэрэ шүүхэн захиргааны ажилтнуудаа шалгуулах хэрэгтэй энэ хүмүүс ч бас хуулиар олгогдсон дарах хэрэгтэй магадгүй шалгаж болдоггүй тусгай аналтын байгууллага шалах хэрэгтэй гэдэг а тэгэхээр энэ хүмүүсийг хамгийн нэгдүгээр хэлчэнд бол а төтгөлцүүлэх ёстой. А тэгээд дараа нь одоо шалгадаг байгууллагуудаар нь шалгуулад ингээд процесс явах ёстой байхгүй. Тэгэхээр энэ хүмүүсийг томилсон газар нь өөрөлд томилсон субъект нь цуцлах ёстой. Ингэжэж энэ хүмүүс одоо шударга одоо шалгалтанд орох ёстой болно л доо. За танд баярлалаа. За баярлалаа. Хамт олон үзэгч та бүхэнд баярлалаа. Мэдээллийн хөтөлбөр танд зочны ярилцлагаар үргэлжлэн хүрэлээ. Мэдээллийн хөтөлбөр үргэлжлэн